Зя бичлэгээ эхэлчлээ. Зя манай залуус moving average дажгүй байхаа гэж найдаж шүү. Тэгээд миний зааж байгаа бүх юм биш л тэ. Миний зааж байгаа бүх юм зөвхөн миний мэддэг юм биш. Интернет дээр энэний талаар зөндөө байгаа. Би ч өөрөө анх одоо интернет, YouTube тэгээд 9 шидийн ном ухаж ижил энэ мэдээллүүдийг ч олж авч сурсан шүү дээ. Тийм учраас та нар бас өөрсдөө хэрвээ англи хэл гайгүй болвол бас жоохон moving average яд юм байна гэдэг өөр хүмүүсийн одоо ярьж байгааг бас англи хэлээр YouTube видео 9 шидийн болвол үзээд сонирхчих хэрэгтэй тийм. Миний зааж байгаа бүх юм шин мэдээлэл ерөөсөө биш шүү. Энэ бол айл хэдийн зах зээл дээр байдаг хүмүүсийн мэддэг юм. Яг би овоо гайгүй зааж болох л. Гиснээс нэр энэ кофе уугаад тахаар бүр архаг болоод тах юм аа. Би одоо анх бол амар сүйттэй, бараг сүйттэй цаашиг юм хийж уудаг байсан бол одоо сүүлгүй зүгээр хав хар, бараг элсэн ч хэрэггүй шахаа уух гээд. Та нар гой кофе уумаар л байгаа бах та тий. Ийм амар өтгөх юм уучш тий. Зя. Маазрах яах вэ? Гэхдээ ийм гэсэн шүү. Би эртээр нэг ном уншиж ирсэн. Ингээ эртээр ном уншиж байхад ямар нэгэн лекц юм уу хичээл орж явах үеэр ийм жижиг сажиг маазралтууд орж ирж хүмүүсийн одоо тархийг амрааж те жоохон инээж хөөрж ингэх юм бол нөгөө ядарсан байгаа тархи чинь ингээд амраад рефреш болоод дахиад мэдээлэл хүлээж авах бэлэн болт гэсэн. Тийм болохоор би бас жоохон та нарыг нөгөө нэг те амраах үүднээс бас жоохон алиа хош юм ярих гал хичээж л хөрх юмтай. Зя. За хангалттай амлчлаа ч одоо юу вэ? За чат амтралаа. За маазрах дуртай бол тэгээд 8 сард намайг очихоор уулзаад тэгээ хамт маазарцгаая. За юу гэж тэр. Зя олон moving average ашиглан трендийг олох нь. За бид нар одоо ганцхан moving average ашиглахгүй. Би бол одоо 5-5 moving average ашигладаг гэж бол та нар одоо мэднэ шүү дээ. Тэгэхээр бид нар яаж одоо олон moving average ашиглаж одоо трендийг одоо баталгаажуулж трендийг олох юм бэ гэдэг талаар үзье. Зя тэгээ хэрвээ богино одоо үеийн богино одоо moving average нь илүү урт үеийн moving average-ийн дээр байх юм бол энэ нь uptrend гэж үзнэ. Эсвэргээр богино moving average нь урт үеийн moving average-ийн доор байх юм бол энийг downtrend үүсч болж байна гэж үзэх юм. За юу яриад байгаа талаар одоо энд анхаарал хандуулъя. Зя. Би бол энэ дээр одоо энэ чинь 50 moving average би тавьсан маш. За энийг би шараар тэмдэглэж тэ. За тэгэнгүүтээ би одоо энэ дээр 20 moving average тавья. За би энийг цэнхрээ тэмдэглэж. За энэ юуг хэлж байгааг та нар одоо айл хэдийн хараад анзаарч байгаа гэж найдаж байна. За 20 moving average энэ цэнхэр зураас 20 moving average буюу богино үеийн moving average нь илүү урт үеийн moving average буюу 50 moving average-ийн дээр явж хахад uptrend явагдаж байна. Uptrend үргэлжлэн явагдаж байна. За харин 20 moving average буюу богино хугацааны moving average нь 50 moving average буюу арай урт үеийн moving average-ийн доор орчхоор downtrend үүсэж байна, тэ? Downtrend үүсэж байна. За тэгээд энэ хоёрын хоорондын зай бас ханшийн хүчтэй одоо уналтыг буюу өсөлтийг илтгэж байгааг та нар бас анзаарч байгаа шүү. Энэ хоёр хоорондоо ингээд их зайтай болох тусам ханш хүчтэй өсөж байна, тэ? Хоорондоо ойртох тусам ханш нэг жоохон засвар хөдөлгөөн хийгээд унжиж гэдэг юм дээ. Тэгж та ойлгож байна. За тэгээ эргээд 20 moving average нь 50 moving average-ийн дээр гарцсан дээр явж байгаа тохиолдолд uptrend явагдаж байна. Ойлгомжтой байхаа гэж найдаж байна. За гэхдээ бас зөвхөн доошоо орчлоо гэж шууд downtrend үргэлжлээд явахыг заахгүй байгааз энэ бас ингээд доошоо ороо downtrend юм шиг явахснаа буцаад дэш орчлоо. Тэгэхээр нөгөө хувьцааны зах зээл буюу хөрөнгийн зах зээл forex чинь 100% баталгаатай юм гэж байхгүй шүү гэдгийг бас энэ жишээ одоо харуулж байна. Энэ хамгийн сүүлийн жишээ те. Тэгэхээр бас их болгоомжтой байх нэ. Ер нь ямар ч бизнес 100% баталгаатай юм гэж байхгүй шүү дээ.
Би хамгийн анх iPhone зарж байхдаа хизээч би iPhone яг ингээд 100% баталгаатай зарагдана гэж бол би мэдээгүй. Зүгээр тушаад үзье л гэж байдалтай. Гэтэ эрсдлээ хамгийн гол нь өөрсдөө эрсдлээс өөрсдөө хамгаалах хэрэгтэй тийм. За энэ ойлгомжтой байх гэж найдаж байна. За одоо энэ жишээг бас ингээд харъя тийм. За яг энэ жишээн дээр одоо 10 SMA буюу арай одоо boggle moving average нь 20 SMA буюу арай одоо 10 SMA-с урттай moving average-ийн дээр байгаа цагт энэ хараа 10 SMA 20 SMA-ийн дээр байна те. Ийм байгаа цагт болвол uptrend үргэлжлэн явагдана гэж бид нар дүгнэхнэ. За харин одоо 10 SMA-ийн 20 SMA-ийн доор орцсон явж байхад бол энэ бол ингээд бас нэг богино хугацааны downtrend бол явагдсан байна те. За ингэж үзснэ. Баг нь томынхаа дээр байвал uptrend, баг нь томынхоо доор байх юм бол downtrend. За. За одоо тэгээд жишээ нь шүү дээ. Бид нэр энэ moving average-ийг бид нэр одоо бас яаж ашиглаж одоо энэ хоёр moving average-ийг бид нэр яаж ашиглаж арилжаанд орж болох байсан бэ гэхээр одоо би энэ 20 moving simple moving average дээр одоо бас 10 simple moving яг түрүүний жишээ шиг ингээ гаргаатай байх тийм. Өнөөдөр жоох удаан хичээл болох юм шиг байна. Та нарт тийм болохоор гоё төвчээртэй өглөөцтэй байгаарай. Зя би одоо ингээд энийг харахад те 10 simple moving average 20 simple moving average-ийн доор явж хахад downtrend үргэлжилсэн. Тийм учраас ингээд буцаж гарч ирээд доошоо ороход би те энд одоо жишээ нь short арилжаанд орж болж байна. За 10 SMA буцаад 20 SMA-ийн доор орох юм бол би short арилжаанд орноо. Ингээд сайхан ашиг гэж байна. За харин буцаад 10 SMA 20 SMA-ийн дээр гараад ирсэн тохиолдолд uptrend үүслэе гэж үзэх учраас би энд long арилжаанд орж болж байна те. Long арилжаа. Ингээд сайхан юм шиг. Тэгээ би энэ long арилжааг 10 SMA 20 SMA-ийг буцаж доошоо орон ортол энэ хүртэл би барих боломжтой. 2910 хүртэл. Зүгээр хаавс 2520-оос юм чинь 4000 пипний хөдөлгөөн гэж та нар боддоо. За ингэж нэг буюу түүнээс дээш одоо moving average-ийг ингэж ашиглаж одоо арилжаанд орж болох нэ. За ингээ буцаад энд одоо ингээд доошоо ингээд ороод ирэхэд бас short орж болчих. Ингээ short орсон бол 2900-аас 2700 хүртэл 2000 пипний ашиг те. За тэгээ буцаад энд 10 SMA 20 SMA-ийн дээр гарахад бол бас ингээд long арилжаанд орж болчих. Гоё гоц те. За тэгээд хоёр буюу түүнээс дээш ингээд moving average-уудыг ашиглаад ирэхээр бид нэр moving average crossover гэдэг юм бид нар үздэг. Энэ нь яадаг юм гэхээр хоёр өөр үеүүдийн moving average нь ингэж хоорондоо ойртож жагаад нэг нь нөгөөгөө ингээд хэрэгслээд тийм үү ингээд гатлаад ороод ирдэг. Эсвэл дээшээ ч юм уу доошоо ч юм уу те. За тэгэхээр moving average crossover болох юм бол moving average crossover болвол бид нэр ханш шилжилт хөдөлгөөн үүсэж өмнөх тренд дуусж байна. Дараагийн шинэ тренд эхэлж байгаа юм байна гэдэг тийм дохио болж байгаа учраас биднэрт арилжаанд орох боломжоор гарч ирж байгаа гэхгүй юу. За тэгээд хэрвээ богино үеийн moving average нь илүү урт үеийн moving average-ийг дээрээс доошоо ингэж одоо гаталж орж ирэх юм бол бид нэр downtrend үүслэе гэж үзэж болох нь. За хэрвээ богино үеийн moving average нь илүү урт үеийн moving average-ийг доороос дээшээ сэтэлж ингэж орж ирэх юм бол бид нэр uptrend үүслэе гэж үзэж болох нь. За одоо энэ зурган дээр бол яг сайхан жишээ бол үнэхээр сайхан. За энд цэнхрээр 10 SMA-ийг тэмдэглэсэн байна. Улаанаар 20 SMA-ийг тэмдэглэсэн байна. За яасан? 10 SMA 20 SMA-ийг доороос дээшээ crossover хийгээ гарч ирэхэд uptrend-ийн дохио болсон байна. За бид нар одоо энд хараа. Та нар одоо энд хараа. 3 white soldiers 3 цагаан цэрэг гарлаа. Бид нар long арилжаанд орох уу гэж сандраад шийдвэрээ гаргаж чадахгүй байжсэн чи яасан? 10 SMA 20 SMA-ийг дээшээ cross хийгээд тайвшир миний хүү энэ арилжаанд орж болно гэж биднэрт ингээ сайхан одоо баталгаа өгчлөө шүү дээ. Тэгэхээр бид нар long орж болох байсан.
Зя ингээ дэшээ явж байгаа. Бид нар энэ арилжааг 10 SMA 20 SMA-г буцаж cross хийдэл барьж болно тийм. За тэгсэн яасан? Ханш өсөж явж байгаад энд resistance үүссэн. Resistance үүсээд энд doji гарч ирсэн тийм. Doji гарч ирээд doji-гийн дараа улаан candle, дахиад улаан candle. Тэгсэн бид нар энд за чинь чи одоо өсөлтийн дараа doji үүсчлээ. Улаан candle гарчлаа. Би short арилжаанд орох уу яах уу гэдэг ингээд шийдвэрээ гаргаж чадахгүй байжсэн чинь 10 SMA 20 SMA-г дээрээс доошо crossover хийгээд ороод ирлээ. Энэ бол дахиад short арилжаанд орох давхар баталгааг бол биднэрт өгч байна. Өгч байна. За та нар одоо ингэ хараарай. Одоо энд хараарай, энд хараа. Энд бид нар 10 SMA 20 SMA-г дээшээ cross хийлээ гэж бодоод арилжаанд орсон бол яах нь вэ? Алдж байна. Тэгэхээр энэ crossover 100% баталгаатай байнга биелэгдэхгүй, үнэн зөв байхгүй. Тийм учраас бусад одоо resistance, support, candlestick гэх бид нэр өдийг хүртэл зөндөө үдсэн зүйлтэйгээ хамтд нь баттгаж хэрэглэх хэрэгтэй маа. За юу. Дан ганц crossover-оор арилжаа хийгээд байж болохгүй. Дан ганц crossover буюу дан ганц moving average ашиглаж арилжаанд орох бол би энийг залхуу арилжаа гэж хэлдэг. Залхуу арилжаа хийвэл хүн яах юм? Алдаж таар. Яг л энд алдсан шиг юм болно шүү заяа. Тийм болохоор тийм залхуу арилжаа хийж болохгүй. За тэгээ зөндөл одоо crossover-ууд болтгол л доо 10, 20, 50, 100 гэдэг. Энэ crossover-ууд дундаас одоо арилжаачдын дунд буюу хөрөнгийн зах зээлийнхний forex зах зээлийнхний одоо уулга алдаж одоо бүр ёо энэ ч одоо яана гэтэл нь одоо тийм crossover болтго нь бол 50 moving average болон 200 moving average-ийн cross байдаг. За. Одоо жишээ нь та нар энэ жишээг хардаа 50 moving average-ийг одоо цэнхрээр тэмдэглэсэн байна, 200 moving average-ийг улаанаар тэмдэглэсэн. Энд 50 moving average, 200 moving average-ийг доошо, дээрээс доошо cross хийгээд ороод ирэхэд энэ нь death cross буюу үхлийн хэрээс амар нэртэй байгаас. Үхлийн хэрээс болсон байна. За яг энэ дараа бидний нөгөө нэг resistance үүсээд evening star гараад унжаага энэ candlestick дээр death cross болсон байна. Бид нар яах вэ? Энд ингээд давхар баталгаа авчихсан юм чинь бид нар short арилжаанд бол итгэл төгс орж болох нэ. За тэгээд мөн одоо death cross байгаа юм чинь мэдээж амьдралын cross байж таарна шүү. Тэрийг бол golden cross гэж нэрлэдэг. Golden cross нь юу юм бэ гэхлээрэ 50 moving average, 200 moving average-ийг доороос дээшээ crossover хийж гаталж гарч ирэх юм бол энийг маш сайхан одоо uptrending crossover боллоо гэж үздэг байх нэ. За бид нар одоо энийг харъя. Яг одоо энэ death cross болсон бөгөөд golden cross болсон газруудад аюу гой юм болсон байна. Тэрийг одоо бид танарт харуулъя. Энэ чинь 50 шүү дээ, 50. Тэгээд энийг 200 болгоч. 200. За улаан line 200 moving average, цэнхэр line 50 moving average шүү заяа. За энд golden cross, энд death cross тий. За би death cross-ыг нь ягаанаар тэмдэглэчихье. Golden cross-ыг нь шараар тэмдэглэчихье. За тэгээд бид нар death cross дээр бол ойлгомжтой тий. Бид нар энд resistance үүссэн. Энэ resistance-с одоо энэ evening star гарсан. Тэгээд доошоо ороход бид нэр давхар баталгаа аваад ингээд сайхан арилжаан short арилжаанд орсон бол сайхан ашиг их байжээ. За одоо харин энд golden cross болох үед би нэг өдрийн candle харж байгаа шүү залгас нэг өдрийн. Golden cross болох үед биднэрт ийм uptrend байсан тийм uptrend байсан. Энэ uptrend бол их сайхан барьж явсан тийм. За одоо энийг бүгдээрээ сайхан зүүмлж хагаад харнаа. Нухацтай үзнэ. За энэ uptrend болоход яасан? Биднэрт нөгөө нэг бидний мэдих нөгөө hammer candle тийм hammer энд үүссэн тийм. Hammer энд үүсгэд яг юун дээр үүссэн бэ hammer хараа. Яг 50 moving average-ийг support болгосон байгаа. 50 moving average-ийг support болж өгсөн. Инхлээр энэ moving average-ууд чинь resistance болж болно, бас support болж болдог байх нэ. За яа. За тэгээд 50 moving average дээр support үүсгээд дараагийн ногоон candle гарсан.
За энд бид нар арилжаанд ороогүй гэж бодъё. Алдсан тийм бид нар арилжааны боломжийг алдсан. Тэгсэн чи яасан? Энд дахиад нөгөө тренд лайн дээр support үүсгдэг дөрвөн candle. Өчигдөр бид нар энэ чартыг харсан шүү дээ. Тэгээ энд за энд support үүсчлээдээ сайхан ингээд бодож итэл энд юу болсон байх нь? Энд юу болсон бэ? 50 moving average 200 moving average-ийг golden cross хийгээд дээшээ гараад ирсэн. Бид нар одоо ингээд ийм сайхан давхар баталгаатай байхад бид нар uptrending арилжаанд орохгүй яах юм. Бид нар энд long орлоо яг энэ хараа яг энэ crossover хийхэд энэ support бариад confirmation болоод дээшээ гарсан. Тэгсэн энд юу болсон? Three white soldiers. Би одоо мэдхгүй одоо ийм байхад одоо мөнгө хийхгүй одоо яах юм тийм үстэй. Энийг одоо мэдээд ингээд давхар ингээд баталгаа аваад явж байгаа хүн одоо ашиг хийхгүй байх гэж одоо байхгүй. Одоо энэ дээр одоо ашиг хийхгүй одоо ядраа. За дажгүй залгасаа. Даггүй юу? Яаж юм? Ойлгомжтой юу? Гоё юу? Crossover гоё юу? Та нар бүр ашиг хийцээ. Одоо банк руу данс руу ороод хардаа та нар бүр ашиг бүр бараг орцсон юм шиг л байгаад. Зэ. Тэг crossover хийгээд ингээд crossover хийж байгаа байхгүй зөвөн боостой. Зя дараагийн сэдв. Moving average-ийг support болон resistance болгон ашиглах нь. За moving average-ийг бол ашиглах олон арга байгаа үз. Одоо та нар ингээ хардаа moving average арилжааны сигнал өгнө. Moving average trending сигнал өгнө. Moving average арилжааны чиг хандлага өөрчлөгдөхийн сигнал өгнө. Moving average crossover хийгээд арилжаанд орох сигнал өгнө. Тэгснээ бас одоо яадаг байх нь вэ? Moving average support болон resistance болдог. Юу гэсэн үг юм бэ? Нэг юм ийм олон удаа ийм олон юмд одоо ашиглана гэдэг чинь би одоо хайртай байхгүй яах. Тэгэхээр би бол moving average үнэхээр хайртай. За, uptrend явагдаж байгаа үед бол moving average-ийн дээр одоо байрлан өсөх ханш доошо унаж ирэхэд нөгөө moving average нь support болж өгдөг. Support болж өгнө. За, хэрвээ downtrending үед ханш moving average-ийн доор явдсан шүү дээ. Тэгэхэд бол moving average нь resistance болж явдаг баг. За, одоо чи бүгдээр энэ жишээг харъя л да. За яг энэ жишээнд одоо хараа. Ханш 20 exponential moving average-аас одоо доор орчихсон ингээ downtrend үргэлжлээ явж исэн тий. Тэгэнгүүтээ энэ 20 exponential moving average-ийг мөргөх бүртээ буцаад доошоо унжсэн. Тэгэхээр энэ 20 exponential moving average нь resistance болж исэн байна. За тэгэл хэрвээ бид нар энэ 20 exponential moving average-ийг resistance боллоо гэдээ олж харчаал арилжаанд ороо short хийгээ явж исэн бол үнэхээр гоё юм тий. Гэтэ мэдээж энэ дээр бас давхар одоо trend line орж ирж байгаа шүү дээ. Trend line-аа бас харна тий. За харин эсэргээрээ одоо энэ тараа ханш одоо энэ 13 moving average харагч юм л да 13 moving average. Энэ 13 moving average-ийн дээр гарчихсан явж байхад uptrend үргэлжлэж байгаа учраас энэ 13 moving average нь ямар гоё support болж байгааг та нар одоо хараа. Энд гоё support боллоо. Энд гоё support боллоо. Энд гоё support боллоо. За тэгээ эргээд нөгөө 13 moving average-ийг ханш доошоо сэтлээд ороод жижиг хэмжээний downtrend үргэлжлэхэд нөгөө 13 moving average нь resistance болсон байна. Гоё үстэй. Яг нөгөө нэг бидний өмнө support resistance-ийг үтсэн шиг support нэвтрэх юм бол resistance болно, resistance гатлах юм бол support болно гэдэг дүрм бас одоо энэ ашиглагдаад байгаа байхгүй. Дүрм бас одоо нөлөөлж байна. За moving average-ийн талаар бол одоо ганц цаг 20 минутын дотор ингээд багтааж заах бол үнэхээр хэцүү юм. Та нар ойлгоогүй юм байх юм бол өөрсдөө заавал судалж өөрсдөө moving average-ийн талаар 9 шидийн видео үзээрэй. За мөн демо дээрээ те moving average-а тавиад тэгээд moving average-а та нар өөрсдөө тохируулаад одоо жишээ нь юу гэх юм бэ? Би moving average-ийг ингэж тохируулдаг байхгүй юу? Одоо ингээд харахад ингээд moving average ингээд айгүй юм холч юм шиг ингээд янз бүрийн юм зааж өгөхгүй support болоод байгаа үг нь мэддэхгүй байх юм бол би moving average-удаа ингээд хөдөлгөөд өөрчлөлт үзээд идэв. Одоо жишээ нь 10 дээр тавьж үзье. 10 дээр тавихад
За энэ арай л ханш руу бүр ингэж арай дэндүү ингэж ороод байгаа юм байна. Бас энэ арай худлаа сигнал болж магадгүй байна гэх ингээд жоох өөрчлөл те 15 дээр тавьж үзье гэл. Ягаад гэвэл нөгөө зарим юу болох ч өөр шүү дээ. Үнэт цаас болох өөр гэсэн хөдөлгөөнтэй өөр гэсэн зах зээлтэй. Тийм учраас хүмүүс бас өөр moving average-уудыг ашиглаж арилж байгаа юм. За 15 moving average-ыг харах юм бол 10 moving average-аас арай нэг тийм аятайхан байгаа биз. Яг хаан support болж явж байгаа нь бол ойлгомжтой чинь тий. За гэхдээ 15-аас илүүтэй би энэ дээр 13-ыг ашиглая гэдэг чинь. 13 дээр ашиглах юм бол яг ингээд сайхан support болж дээ. Энд support 1 2 3 support 1 2 3 support ингээд moving average-д өөрөөсөө тохируулах хэрэгтэй. Гэхдээ миний ашигладаг moving average ямар вэ гэдгийг та нар мэдж байгаа тий. 9 20 EMA 50 100 200 SMA. Ерөнхийдөө бол би энэ 5 moving average-ийг бол ашигладаг юм а. Богиноос дундаас урт хугацааны тренд болон арилжааг харахын тулд. За, moving average бол трендийг заана, ханшийн уналт өсөлтийн эргэлт хөрвөлтийг заана, арилжааны дохио болно, crossover хийж өгнө, support resistance болно. Moving average бараг одоо хийхгүй юм гэж байхгүй. Тэгэхээр бид нэр арилжаанд орохдоо өдөр тутам бид нэр moving average-ийг ашиглаж moving average-ийг одоо баттгаж харж гэхдээ moving average-д хайртай байлаа гэд дан ганц moving average дээр тулгуурласан залхуу арилжаа бол хизээч хийж болохгүй. Moving average-ийг хоёр дахь сонголт юм уу? Хоёр дахь одоо opinion буюу санал бодол гэж бол хүлээж авах хэрэгтэй. Тэгэж ашиглаж чадах юм бол бид нэр амжилттай трейдерүүд болох юм аа. За, moving average бол ингээд энэ хүрээд одоо сурах юм маань өндөрлөө. За, залуус дажгүй юу? Moving average бас л яригтай хэцүү үед шүү дээ. Та нараас өөрсдөө сайхан судлаад яагаад. За. Би өөрөө баг moving average-ийг сая яриад дууссан чи бүр ядарчлаа. Зя. Ой, moving average дээр нэрээ бис амар энерги зарцууллаа шүү дээ. За баярлалаа. Манайх их сайхан урмын үгээр намаагаад итгэхэд би ч бүр тэрэнд нь хөөрөөд явчихсан. За. Чат унтралаа. За одоо бүгдээрээ юу үзэх вэ гэхээр indicators. Та нар магадгүй indicator гэдэг зүйлийн талаар зөндөө өмнө сонсч ирсэн байх тийм. MACD, RSI, Bollinger Bands, ADX гэх. Индикаторуудыг бүгдээрээ үзнэ. За. Бид одоо түрүүн moving average гэдэг зүйлийн талаар үзлээ тийм. Moving average нь бас нэг төрлийн индикатор. Ханшийн болж өнгөрсөн ханшийн мэдээллийг аваад биднэрт үзүүлэлт үзүүлж чинь, заалт үзүүлж чинь гэдэг бол энэ бол индикатор тийм. За одоо энэ бүлэгт бид нар одоо юу үзэх юм бэ гэхээр хамгийн өргөн хэрэглэгддэг бөгөөд миний хэрэглэх дуртай индикаторуудыг бүгдээрээ суралцах болно. Өнөөдрийн хичээл жоохон сунгагдсан хичээл байх юм шиг байна. Гэхдээ санаа зовлтгүй бид нэр маш сайхан зүйл сурч байна тийм үү? Яа, индикаторуудыг ашиглан одоо арилжааны дохио авах юм уу, сигнал авахдаа бид нэр айл болох мөн л одоо адилхан тийм. Хоёр дахь санал бодол мөн одоо баталгаа болох үүднээс л ашиглах хэрэгтэй. Түүнээс бид нэр дан ганц индикатор дээр тулгуурлаж арилжаанд орж болохгүй юм шүү. Индикаторын өвчлөл гэж бүх хүмүүс яриад байдаг шүү. Индикаторээс болж алддаг. Тэгээд индикаторээс салж авдаггүй, алдсаар л байдаг тийм индикаторын өвчлөл гэж нэг юм forex зах зээл байдیں۔ Гэсэн. Тэрийг нь бол та нарт тусч болохгүй шүү. За яа. Индикаторыг ерөөсөө хоёр дахь санал бодол баталгаа л гэж үзэх хэрэгтэй. За яа. Тэгээд залхуу арилжаа гэж болохгүй тийм. За, индикатор бол та нар шүү дээ. Ямар ч график дээр байсан. Одоо жишээ нь trading view дээр би одоо ороод индикатор яаж гаргах талаар та нарт таа. Trading view руу одоо ороод одоо жишээ нь spider дээр индикатор арах гэж үстэй. Ингээд ороход full feature chart гэх. Ингээд ороод харахад индикатор хаана байх вэ? Хамгийн дээр
indicators гэсний доор байх нэ. За ингээд энд бүгдээрээ одоо search хийж болно. MACD гэдэг юм бол MACD гараад ирлээ. За RSI гэдэг юм бол RSI гараад ирлээ. За Bollinger Bands гэдэг юм бол Bollinger Bands гараад ирлээ, тэ. Ингээл индикатор гаргаад ирчин. Маш амархан. Тийм болохоор бүх одоо арилжааны одоо график болон платформ дээр бол энэ бол байгаа. За бидний хамгийн ихний үзэх индикатор бол Bollinger Bands. Bollinger Bands нь бол бас маш өргөн одоо хэрэглэгддэг индикаторын нэг төрөл. Энэ нь юу заадаг юм гэхээр market volatility буюу ханшийн хэлбэлцэл үнийн савлгааг бол заадаг ийм индикатор байд юм аа. За ингээ Bollinger Band нь бол шүү дээ. Дээд доод гэсэн хоёр заагтай. Дээрээ нэг зураастай, доороо нэг зураастай. Ингээ ханшийг бол нэгсэн ингээд хашаад явж идэг гэсэн үг. Дээр доороос нь тийм. Тэгээд энэ индикатор хэрэгслэн бид нарт одоо юуг заад юм бэ гэхээр ханш их өндөр хэлбэлцэлтэй байна уу? Эсвэл одоо бага хэлбэлцэлтэй байна уу? Ханш их хүчтэй орилж гин үү? Эсвэл чимээгүйхэн явж гин үү гэдэг талаар бол бидэрт хэлж өгч заадаг байх нэ. Хэрвээ одоо ханш өндөр хэлбэлцэлтэй байх юм бол энэ хоёр Bollinger Band нь бол өргөсч идэг. За мөн одоо бага хэлбэлцэлтэй байх юм бол нарийсч идэг. За тэгээ Bollinger Band-ыг бол ямар ч одоо чартинг софтвер дээр индикатор юм уу oscillator гэдэг аль нэг цэсээс бол гаргаад ирэх боломжтой. За би энд одоо Bollinger Band-ийг гаргаж ирээ тэ. За миний энд бол studies дотор байгаа. Studies гэж ороод edit studies гэдэг энд search хийхдээ би Bollinger Bands гэдэг. За Bollinger Bands-ыг харах юм бол нэг ийм дүр зураг харагдана. Дээрээ нэг хязгаар, доороо нэг хязгаар, дундын лайн гэж, дундын зураас гэж. Би бол энэ дундын зураасыг нь ашигладаг. Би дундын зураасыг нь аваа ичтэй. Mid line харуулахгүй гэдэг. Зөвхөн дээд доод зураас харах. За одоо та нар хараа. Ханш баг хэлбэлцэлтэй байхад Bollinger Bands одоо нарийнхан байгаа биз. Тэ? Нарийнхан байна. Ханш ингээ баг хөдөлж явахад бол жижиг candlestick үед бол Bollinger Bands нарийнхан байна. Тэгж жагаад ханш өндөр хэлбэлцэлтэй болоод савлаад ирэнгүүт Bollinger Bands өргөссөн байна тийм маш өргөн болчихж байгаа. Тэгээ эргээ нарийсж байгаа дахиад ханшийн одоо хэлбэлцэл гарангууд өргөссөн. Тэгээ буцаа нарийсан. Ингээ нарийсж явж байгаад ханш дахиад өндөр хэлбэлцэлтэй ч юм уу айхтар ингээ унж манаад эсвэл амар өсөд ирэх юм бол ингээ Bollinger Bands өргөсдөг байх нэ. За одоогийн байдлаар яаж ах шиг байна. Bollinger Bands бол нарийсах одоо юм төлөвтэй явж байна. За Bollinger Band-ыг яагаад ашиглаж байгаа нь зорилготой байх ёстой шүү дээ. Яагаад ашиглаж байгаа юм гэхээр хоёр төрлийн арилжаанд орж болдог Bollinger Band-ыг ашиглаад те хамгийн ихэнд бол Bollinger Bounce буюу Bollinger дээр ингэж ойх болгонд бид нэр арилжаанд орж болдог гэсэн үг. За одоо жишээ нь бүгдээрээ нэг жоохон чиглэлгүй байгаад байгаа. Евро доллар дээр одоо ингэ харъя те. Яг энэ хэсэгт одоо харъя. Энэ бол одоо perfect Bollinger Bounce. Bollinger Band-ийн дээд цэгт ирлээ, унлаа. Доод цэгт ирлээ, өслөө. Дээд цэгт ирлээ, унлаа. Доод цэгт ирлээ, өслөө. Дээд цэгт ирлээ, унлаа гэдэг. Энийг Bollinger Bounce гэдэг юм аа. Bollinger Band-ийн хоёр хязгаарын хооронд одоо bounce хийх буюу ингэж одоо ойж явж байгаа энэ ханшийн хэлбэлцлийг Bollinger Bounce гэдэг. Bollinger Bounce нь ханш тодорхой хүчтэй чиглэлгүй байхад үүсдэг шүү. Sideways буюу ranging market гэж бид ярьдаг. За одоо жишээ нь ханш одоо ингээд Bollinger Bounce-ийг л явж исэн тэгэл яг энэ хэсэгт одоо байна гэж бодъё л тийм. Тэгэхээр бид нэр энд бол short арилжаанд бол орж болох нэ. Ханш дээд хязгаартай хүрлээ одоо унах нэ гэж бид нар бол таамаг төвшүүлж болно тийм. Тэгээд short арилжаанд орсон бол бид нар stop loss-ыг бол мэдээж Bollinger Band-ийнхаа гадна тавьж өгнө тийм. Тэгж өөрсдөө хамгаална.
За хэрвээ бид нар энд одоо яг одоо энэ хэсэгт бид нар short арилжаанд орсон бол яасан байх вэ? Сайхан доош ингээ унаа явсан байна тийм. Яг эндээс бид нар арилжаанд орсон ч үгүй л. Тэгээд энэ үйлдэлийг бол Bollinger Bounce гэдэг юм аа. Ханшийн дээд хязгаар дээр очингууд нь short, доод хязгаан дээр ирэнгүүт нь long. Тэ? Энэ бол гэхдээ зөвхөн одоо range юм буюу яг ингэж дээшээ доошоо гэж ингэж цайхаа явж байгаа үед бол арилжигдж байна. За бид нар одоо энд одоо давхар баталгаа авъя те. Энд юу харагдаж байна? Энд юу харагдаж байна залуусаа? Сайхан channel явагдаж байна. За ингээд channel Bollinger Band 2 давхар баталгаа өгчийн бид нар энд арилжаанд орж болох нэ. Гойгоц Bollinger Band ийм байдаг. За харин Bollinger Band ингээд range хийхгүй те ингээд ийм байгаа үед бол бид нар Bollinger энэ бүр Bollinger Band-ийнхаа дээшээж очихгүй байгаа зү. Bollinger Band-ийнхаа дээд хязгаарлууч очихгүй ингээд тренд үргэлжлээ явж байна. Тэгэхээр ийм трендтэй тодорхой трендтэй байгаа үед бол Bollinger Bounce болдоггүй маа. За одоо энд харин хань шодоо засвар хөдөлгөөн хийгээд те тодорхой трендгүй байгаа үед бол Bollinger Bounce яг болж байна. Bollinger Bounce. Bounce baby. Ингээ яваад байгаа шүү дээ. Яа ийм байна. Яа, Bollinger Bounce байгаа юм чинь хан шиг ингэж нөгөө те ийм одоо rangeтэй тодорхой хөдөлгөөн байхгүй бид нар Bollinger Bounce хийж байгаа бол тодорхой хөдөлгөөн үүссэн үед бас арилжаа хийж болтгол байж таарна. Үүнийг юу гэх вэ гэхээр Bollinger squeeze буюу шахах те Bollinger Band шахаж байгаа задрах. Энэ Bollinger squeeze одоо ямар үед юун дээр одоо тохиолдсон юм бэ гэхээр Bollinger Band-ийн дээд доод хязгаарууд одоо хоорондоо ингэж их ойртож жагаад аль нэг тийшээ одоо ханш задран гардаг. Тэр үед бол ингээд шахагдаад Bollinger Band бол ингээд өсдөг байгаа. Задраад гардаг. За хэрвээ ханш одоо Bollinger Band-ийн top band буюу дээд хязгаарыг дээшээ задлаад өсөх юм бол бид нэр uptrend үүслээ гэж үздэг. Тэгээд long арилжаанд орч болно гэсэн. За харин бид нар Bollinger Band-ийн bottom band буюу доод хязгаарыг задлвал downtrend үүслээ гэж үздэг. Short арилжаанд орч. За одоо жишээ бүгдээрээ энэ одоо арилжааны жишээг харъя те. Энд одоо яасан байх нь? Bollinger Band ингэж хоорондоо squeeze хийгээд маш ингэж ойртож ирээд ханш дээшээ задран гарсан бай. Дээшээ задлахдаа Bollinger Band-ийн дээд хязгаарыг задлаад тэгээд Bollinger Band бол ингээд хоорондоо тэлээд явсан байгаа биз. Тэгэхээр энэ нь бол uptrending баталгаа болж өгч байгаа маань. За тэгээд бид нэр ингээд uptrend-д ороод энэ арилжаанд ороо явсан бол маш сайхан ашиг их үлжээ. За энэ одоо жишээ бол алтан дээр бол маш сайхан харагднаас. За тэгээ Bollinger Band-аа бол те бид нар одоо 4 цаг ч юм уу эсвэл 1 өдөр ч юм уу ингээд бид нар сайхан хэрэглээд явж болно шүү дээ. За одоо энэ алтны жишээг та нар хараарай. Одоо энэ хараа. Бид нар энд нөгөө нэг resistance байгаа шүү дээ. Одоо хараа давхар баталгаа. Yeah. Энд одоо ийм нэг унаж яваа resistance байсан те. Бид нар энийг гаталж чадахгүй байгаа гэсэн унаж яваа resistance. За энэ унаж яваа resistance үүсч явхад бол бас нэг ийм одоо доороос бас дээшээс ингэ шахагдж байгаа юм гурвалжин шиг юм дүрс үүссэн байна. За тэгэхэд бол Bollinger Band бол хоорондоо ингэ squeeze хийж ойртож ирсэн байна. За тэгж жагаад дээшээ гараад ирсэн. Дээшээ одоо задраад гараад ирсэн тийм. Ингэж дээшээ задарч гарч ирэхэд бол ерөөсөө Bollinger Band бол айхтар тэлсэн байна. Өө би энэ буруу юу хараадсан ч уучлаарай. Яа одоо энд ягаа бидний нөгөө нэг сэтгэл чадахгүй байгаа чинь resistance байна шүү дээ. Сэтгэл чадахгүй бид нар ингээд нөгөө доошоо унаж явж байгаа resistance гэсэн тийм. За энэ resistance-ээс гараад 3 цагаан цэрэг үүссэн шүү дээ тийм. За 3 цагаан цэрэг үүсгэд Bollinger Band дээшээ задарсан байх нэ. За ингээд бид нар бас нэг юм давхар арилжааны баталгаа болоод ингээд uptrend үүслээ гэж бид нар ингээд long арилжаанд ороод явах боломжтой байжээ. Тэгээд түрүүн бид нар яасан нөгөө moving average дээр баталгаа авсан,
За moving average-аар баталгаа авчаад давхар бас Bollinger Band-аар баталгаа авсан. Ингээ хараа 1 баталгаа, 2 баталгаа, 3 баталгаа, 4 баталгаа. Хараа resistance задарсан 1 баталгаа. 3 white soldier 2 баталгаа. Moving average дээшээ resistance-ийг затлсан 3 дахь баталгаа. Bollinger bounce, Bollinger squeeze дээшээ squeeze хийсэн 4 баталгаа. Ингээ 4-4 баталгаатай байхад бид нар арилжаад орж болно. Яа тэгэхээр Bollinger Band гэдэг нь ийм сайхан буянтай бас нэг индикатор байдаг байх нэ. Bollinger Band-ыг одоо график бол автоматар гаргаад тавьчих учраас бид нар бол энэний одоо юунд бол санаа зовлтгоо. Яг нь зарим одоо график дээр Bollinger Band-ийн settings нь жоохон өөр байгаад идэм байлээ. Тэгэхээр та нар Bollinger Band-ийн settings-ийг бол ерөөсөө ийм settings-тэй байх хэрэгтэй. 20 хас 2 2 20 хас 2 2 ийм settings дээр яхад бол болно. За яа. Сия Bollinger Band дэжгүй залуусаа гоё яваа өстэй. Bollinger Band-ийг бид нар ханш чиглэлгүй байхад ашиглаж болох нь. Ханш чиглэлгүй байхад sideways байхад Bollinger bounce арилжаа хийгээд ашиглаж болно те. Тэгэхээр нэгсэндээ ханш одоо чиглэлгүй байх үед бол ханш чиглэлгүй байх range хийж явах үед бол Bollinger Band нь нэгсэндээ support энэ доод band нь support, дээд band нь resistance-ийн үүргийг гүйцэтгэдэг байх нэ. Тэгээ нэгсэндээ одоо энэ Bollinger squeeze болоход resistance задарч байгаа юм шиг юм болж байгаа гэсэн үг шүү дээ. За харин чиглэлгүй байж байгаад Bollinger squeeze болоод нэг тийшээ задрах юм бол бид нар шинэ трендийн эхлэлийг одоо дөнгөж одоо эхэлж байгаа трендийг олж барьж авч арилжаанд орох бүрэн боломжтой юм аа. Тэгэхээр Bollinger Band бол ийм сайхан одоо бас индикатор юм аа. За Bollinger Band-ийн дараа MACD MACD буюу Moving Average Convergence Divergence одоо юу гэсэн ч үг юм те. Ямар ч гэсэн та нар MACD гэж зайлж. MACD бол миний хамгийн дуртай индикатор. Moving Average MACD бол бас те би бол бас хайртай. Ер нь би барыг бүгд нь хайртай байна нөө тэгээ. MACD бол ханшийн тренд хийж байгаа буюу аль нэг тийшээ чиглэлтэй байгаа үед ашиглахад зохимжтой. Ханш тренд хийж яхад ашиглана гэсэн үг шүү. Ханш тренд хийгээгүй чиглэлгүй ингээд байж яхад бол MACD-г ашиглахгүй байх нь тий. За MACD дөнгөж шинээр үүсэж байгаа трендийг илрүүлж заахаас гадна үргэлжлэн явж байгаа трендing одоо төгсгөл болон засварын хөдөлгөөнийг зааж идэг. За тэгээд MACD-г харах юм бол нэг ийм дүр зураг харагддаг заяа. Тэ нэг ийм доошоо орсон ийм багнан график харагдана, дээшээ гарсан багнан график харагдана. Тэгээд ийм хоёр зураас харагдана. Энэ хоёр зураас нь одоо юу гэлэхэд байгаа юм бэ гэхээр энэ нь бол fast moving average буюу хурдан moving average. Энэ нь бол slow moving average буюу удаан moving average. За тэгээд бид нар одоо энэ дээр MACD-г гаргаад ирэх заяа. MACD бол яг л нөгөө Starries юм уу индикатор дотор байгаа тийм MACD. Зя MACD гаргаад ирэхэд бол MACD бол ийм сайхан дүр зураг бол харагдана. За тэгээ MACD-ийн settings бол 12 26 9 гэсэн settingsтэй байдаг MACD. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр биш үү те. 12 гэдэг нь 12 period faster moving average буюу 12 үеийн хурдцтай өөрчлөгдөг үнийн дундчил. За тэгээ 26 period moving average. За тэгээ та нар энийг ер нь номноос уншчих дөө. Энэ ер нь яг 12 26 9 нь юу гэж байгаа нь бол биднээс падли байхгүй. Гол нь MACD юу хэлж байгаа л бид нар падлитай. Зя. MACD биш үү те. Ингээд дээшээ өссөн ийм одоо багнан график харагдана, доошоо орсон багнан график харагдана. За би энэ юуг нь харагдж байгаа байдлыг өөрчлөлт гэх юм уу да. Могоо муухай. За MACD бол энэ одоо улаан лайн байгаа. Энэ одоо цэнхэр лайнаас ийм хурдцтай, арай хурдцтай ингэ хөдлөөд байгаа энэ лайныг бол faster moving average, хурдан moving average гэдэг.
Тэгээ энэ нь бол юуг заад юм бэ гэхээр ерөөсөө ханшийн одоо чиглэл хөдөлгөөнийг бол зааж идэг. За тэгээ энэ удаан moving average уу энэ slow moving average-ийг бол бид нар бас MACD line гэж нэрлэдэг. За тэгээд энэ хурдан moving average нь удаан moving average-ийг cross over хийх юм бол бас бид нөгөө нэг арилжааны одоо дохио сигнал болж өгч идэг. За. Тэгээд байна шүү дээ. Хэрвээ энэ одоо MACD line нь биш энэ сигнал line нь энэ MACD line-ыг доороос дээшээ cross over хийх юм бол нэгсэндээ uptrend эхэллээ буюу bullish болж өгнө гэсэн. Одоо энийг хараа. Доороос дээшээ crossover хийсэн. MACD crossover гэж ярьдаг. Энэ бол bullish crossover. За яг энэ bullish crossover болсны дараа юу болсон? Нөгөө 3 цагаан цэрэгчин гарсан тийм. Тэгэхээр энэ бол ингээд uptrend-ийг баталгаа өгөө явсан байна. За тэгээд энэ хурдан moving average нь удаан moving average-асаа дээшээ гараад ингээд холдоод явчихсан. Тэгэхээр бид нар энэгээр бол uptrend-ийн баталгаа аваад ингээд сайхан арилжаанд орох болох үжээ. За тэгээ мөн одоо яг энэ bullish crossover хийгээд ханш дээшээ явхад энэ багнан график томорж байгаа үст тийм багнан графикууд ингээд томроод. Тэгэхээр энэ бол бас одоо divergence үүсэх буюу хурдан удаан moving average нь хоорондоо холдож байна. Тэгэхээр энэ үүсэж байгаа тренд чинь их хүчтэй явагдах боломжтой байна гэж бодвол харагдаад. За тэгвэл энд яасан байх нь вэ? Энд одоо MACD line одоо сигнал line нь MACD line-ыг дээрээс доошо crossover хийгээ унаж ирэхэд бол уналтыг заасан байна те. Яг энэ уналтыг бол сайхан заасан. Ингээд сайхан доошо унаа явсан. За энэ слайд нэр бол яг миний түрүүний ярьсныг бол хэлж чинь те. За энд яасан байх вэ? Энэ жишээг харъя. MACD сигнал line нь MACD line-ыг дээрээс бишээ доороос дээшээ crossover хийгээд ингээ орж ирэхэд бол сайхан uptrend үргэлжилсэн байгаа үстэй. Энийг танд харж байгаа. За тэгээ мөн одоо энэ MACD bullish crossover болоод энэ сигнал line нь MACD line-аас ингээ холдоод явхад бол үүнийг бид нэр divergence үүслээ гэж үздэг. Divergence үүсэх буюу одоо тухайн үүссэн тренд бол их хүчтэй явагдах боломжтой болчлоо гэж үздэг. За харин одоо энэ хэсэгт нэг ингээд нэг доошо crossover хийчээ сүйдтэй холдож өгөхгүй байгаа зү. Энийг бол бид нэр convergence буюу ханшийн одоо энэ үүссэн тренд бол нэг хүчгүй байна. Тийм учраас short арилжаанд ороод дэмий шүү гэсэн дохио өгöd байгаа маа. За MACD-г өшөө дахиад өөр жишээн дээр одоо авч үзье те. MACD-г та нар өөрсдөө сайн ажиглаад хараад ингээл ухраагаал те. За хаана сигнал орж ийн, хаана сигнал орохгүй байна гэж ингээл та нар ажиглаад байх юм бол сайхан ойлгомжтой болно. За би энэ MACD-ийн нэг зургийг нь өөрчлөлт гэх юм да. За одоо бүгдээрээ MACD crossover хийж байгаа газруудыг харъя. За одоо бүр энэ одоо те S&P 500 сүүлийн одоо 2 жилийг бүгдээрээ харъя заяа. 2 жил. Бишээ. Сүүлийн 2 жил. За. Энд бүгдээрээ зүүн нэгээд харъя те. За энд яасан байх нь? MACD дээрээс за эхлээд энийг харъя. MACD доороос дээшээ crossover хийлээ. Тэгэхэд яасан байх нь? Өсөлт иржээ. Хараа? Яг perfect. Бүр төгс зааж байгаа биз? MACD доороос дээшээ crossover хийхэд өсөлт ирлээ. За ингээд өсөлт явагдахад энэ MACD нөгөө энэ histogram гэдэг. Histogram баг нь томорсон байна. За тэгээд томорж жогоод histogram багасаад бараг histogram харагдахгүй болсны дараа юу болсон байх нь? MACD дээрээс доошо crossover хийсэн байх нэ. MACD дээрээс доошо crossover хийсний дараа
сайхан уналт үүсчээ. За одоо та нар ингээ хараарай. За бас энд MACD доороос дээшээ crossover хийхэд юу үүссэн байх нь? Бас нэг жижиг хэмжээний өсөлт үүссэн байна. Тэ. За тэгээд буцаад MACD дээрээс доошоо crossover хийхэд юу үүссэн байх нь? Уналт үүссэн байх нэ. Хараа. Та нар яа ингээд MACD-г ба шүү дээ. Та нар ингээд доороо MACD-г харчаад дээшээгээ ханшийн графтайгаа яг ингээд харьцуулж харах хэрэгтэй. За энд бас crossover үүссэн. Юу үүссэн байх нь? Өсөлтийг заасан байх нэ. Хараа. Ингээл ерөөсөө энэ MACD бол дээш доошоо ороод унаал өсөөл ингээл явж байна. Зя хамгийн сүүлд энд одоо тий. За тэгээ MACD-г бас хараа. Яг энэ тодорхой тренд байгаа үед, ханшийн чиглэл байгаа үед их сайхан ажиллаж байгаад ханш одоо яг энэ хавьд ингээд жоохон чиглэлгүй болчихж байгаа. Энэ үед MACD хараа нэг сайн ажиллаж өгөхгүй байна. Энэ хараа MACD бол нэг сайн ажиллаж өгөхгүй байна тий. За тэгэнгүүтээ энд нэг crossover хийгээд яг ингээд тодорхой тренд гараад эхлэхэд бол бас ханш ингээд сайхан доош унсан байна. Яа ингэж доош унж явж байгаа. За энэ хамгийн сүүлд энд одоо доороос дээшээ crossover хийхэд нөгөө айхтар хэдэн мянган пипний чинь өсөлтийг заасан байж тараа. Яг энд ингэ заачсан. Яа ингэж явж байгаад энд crossover хийсэн байна. Дээрээс доошоо. Тэгэхээр одоо шүү дээ те. Бид нэр хэрвээ MACD доороос дээшээ crossover хийхэд long арилжаанд орсон болвол MACD буцаад дээрээс доошоо crossover хийхэд энэ long арилжаанаас гарах хэрэгтэй. Нэгс нь сell хэрэгтэй гэсэн. За тэгээд баталгаа аваад MACD одоо энд ингээд тэ дээрээс доошоо сайхан crossover хийгээд тренд үүсгээд бид short арилж байгаа. За тэгээ хамгийн сүүлд одоо MACD S&P 500 дээр бол доороос дээшээ crossover хийсэн байна. Энэ бол сайхан өсөлтийг заасан байна. Яг энэ өсөлтөөр юу болсон байна? Support бидний support resistance үзэж байхад бид нэр энэ support-ыг харж ирсэн шүү дээ. Энд support-н дээр дэмжигдлээ, MACD дээшээ cross хийлээ, том ногоон candle үүслээ, 20 moving average барьлаа, long арилжаа. Тэ? Ингэж бид нэр одоо давхар одоо баталгаа авч явах нэ залуусаа. За одоо хамгийн сүүлд бол одоо MACD дээрээс доошоо crossover хийчихсэн ханш жоохон юм уналтын байдалтай. Одоо энэ хараа ханш 2 өдөр дараалж унсан байна. Бидэрт MACD юу заасан байна? Дээрээс доошоо унж байгаа уналтыг заасан байна тий. Яа ийм байх нэ залуусаа. MACD гэдэг ийм байх нэ. Өнөөдөр ч өстө хүнд сэдвүүд орж шүү. За MACD дажгүй юу залуусаа? MACD гоё юу? Яаж ийн? MACD бид нар ерөөсөө юунд санаа зовох юм гэхээр тэр нөгөө 2 зураас дээшээ доошоо гарч байгаа тий. Тэгээ мөн одоо тэр нөгөө histogram баг нь одоо өсөж гин үү, уруудж гин үү, багасж гин үү, яаж ийн гэдэг. Тэгээ та нар одоо энэ номондоо MACD-га илүүсээ харах юм бол арай илүү бүр гоё ойлгомжтой байна. За. Зя үргэлжлээд бид нар parabolic SAR. Parabolic SAR гэж одоо энэ нэг индикатор байдаг. Parabolic SAR-ын талаар үзье. Parabolic SAR-ыг мөн л одоо адилхан бас юундаа оруулаад гаргаад ирчихвэл. За parabolic SAR нь бол нэг ийм юм байдаг. Ингээд нэг ийм 3 ийм цэгнүүд ханшийн дээр доор ороод ингээд явдаг байна. Энэ parabolic SAR нь ерөөсөө юу заадаг юм бэ гэхээр ханшийн эргэлт хөдөлгөөн болон трендийн төгсгөлийг заах үүрэгтэй. SAR гэдэг нь одоо stop and reverse гэсэн утгатай үг шүү дээ. За тэгээд parabolic SAR-ын заалтын цэгүүд одоо uptrending үед бол ханшийн доор гэдэг. За uptrend буюу ингээ ханш үргэлжлэн өсөж байгаа үед бол parabolic SAR энэ ханшийн доор байгаа биз дээ. Uptrend буюу ханш үргэлжлэн одоо өсөж яваа үед бол parabolic SAR нь бол доор байна тий. За харин ханш downtrend буюу унаж яваа үед бол parabolic SAR нь ханшийн дээр байдаг.
ханшийн дээр. За тэгж жагаад параболик сарын байршлууд өөрчлөгдөхөд параболик сар дээр байжгаад доор ороход нэгсэндөө даун тренд дууслаа шүү гэдэг заадаг. За яг энд бол ингээ сайхан ёстой төгс заасан байгаа юм. Параболик сар дээр байжгаад доор орлоо даун тренд дууслаа өсөлт эхэллээ шүү өсөлт эхэллээ. Параболик сар доор байжгаа дээр гарлаа уналт эхэллээ шүү уналт эхэллээ. За одоо параболик сар ингээд ойртоод ханштай ойртоод энэ доор гарч байгаа юм шиг л дүр зураг харагдаад байна л та. За тэгээд параболик сар нь MACD-тэй адилхан яг ханш одоо айгүй аятайхан одоо хүчтэй тренд буюу чиглэл хөдөлгөөн нь хүчтэй явагдаж ах үед бол их сайхан зөв ажилтдаг. Одоо чинь энэ харалтай энэ уналтын тренд дээр параболик сар яг сайхан ханшийн дээр явж байгаад параболик сар дөнгөж ханшийн доор ороход бид нар хараа энд одоо ингээд лонг арилжаанд орсон гэж алж байгаа байсан. За тэгээ мөн одоо яг одоо энд одоо тий унаад өсөөд энийг бол их сайхан зааж байгааг та нар анзаарч байна. За нэгсэндээ тэгэл одоо параболик сар нь ханшийн доор байх юм бол buy, дээр байх юм бол sell гэсэн үг шүү. За тэгээд range хийж байгаа үед бол параболик сар. За одоо энэ хэсгийг хараа. Энэ хэсэгт одоо ханш range хийж байгаа биз? Яг энэ хэсэгт range хийж байгаа үед параболик сар нэг дээр гарснаа доор ороод, нэг дээр гарснаа доор ороод. Тийм учраас range хийх буюу ханш одоо засвар хөдөлгөөн хийж байгаа үед параболик сар нь аятайхан ажиллаж өгөхгүй. Тийм учраас аль болох ханшийг тренд хийж байгаа үед параболик сарыг бол ашиглах хэрэгтэй. За мөн одоо параболик сарыг арилжаанд орхосоо илүүтэйгээр орсон арилжааг хаах хэрэгсэл болгож ашиглавал илүү тохиромжтой байдаг. Тэр нь юу гэсэн үг юм бэ гэхээр одоо те бид нар одоо жишээ нь эндээс ингээд шорт арилжаанд орсон байлаа гэж бодъё л да. Шорт арилжаанд орсон те. Тэнгүүтээ параболик сар доор гараад 1 2 3 гээд 3 параболик цэг гарах юм бол бид нар шорт арилжаанаас гарах хэрэгтэй. Мөн адилхан бид нар одоо энэ лонг арилжаанд орсон байсан бол параболик сар 1 2 3 гээд 3 параболик сар гарахад тэр лонг арилжаанаас гарах хэрэгтэй. За эсвэл бас шорт арилжаанд орсон. За бүгдээрээ нөгөө л нэг алдартай бидний үзээд байдаг evening star чи энд байна те. За одоо бас параболик сарыг яаж давхар баталгаа болгон ашиглах талаар та нарт хэлж өгье. За энд нөгөө манай resistance байна те. За resistance дээр энд яасан нөгөө evening star үүссэн. Evening star үүсэхэд параболик сар яасан? Ханшийн дээр гарчихсан. 1 2 3. Бид нар одоо яаж болох нь вэ? Параболик сар баталгаа өглөө, evening star баталгаа өглөө, resistance баталгаа өглөө, moving average баталгаа өглөө, short. Энэ бол ингээд ийм гоё гайхамшигтай тийм. Энэ дээр бас MACD бас одоо айгүй бол давхар баталгаа өгч байгаа шүү. За ялаа MACD харъя. MACD яаж юм? Давхар баталгаа өгөх нь үгүй. Энэ хараа. MACD crossover хийгээд доош орж байгаа. Гайхалтай юу залуусаа энэ хараа. За тэгвэл энэ дээр одоо Bollinger Band яах нь харъя. Bollinger Band. За Bollinger Band бол биднэрт нэг сүдтэй тохиол өгөхгүй юм байна. Тэгэхээр хараа ямар үед ямар баталгаа, ямар индикатор өөр баталгаа өгч та нар бол анзаарч байгаа тийм. Зя параболик сар нь бол ерөнхийдөө ийм л юм байдیں۔ Ойлгоход маш энгийн, ойлгоход айгүй амархан ийм одоо индикатор байд юм аа залуусаа. Зя дуусахад одоо төгчл байна залуусаа. Төвчээртэй хүлээж байгаа заа. За параболик сард ажгүй залуус айгүй ойлгомжтой байгаа сте. Цэг нь дээр байх юм бол down trend, доор байх юм бол up trend, цэг нь доор байх юм бол buy, дээр байх юм бол sell. Тэ? Хамгийн гол нь ханш яг range хийж явах үед ашиглах. Биш ээ, range хийж явах үед ашиглахгүй шүү. Range хийж явах үед параболик сарыг ашиглаж болохгүй заяа. Зя үргэлжлээд stochastic indicator. Stochastic indicator нь бол бас нэг төрлийн одоо маш өргөн хэрэглэгдэх индикатор байгаа. Энэ нь бол арилжаач бидэнд бол ханшийн чиглэл бөгөөд тренд одоо хаана явж байгаа, хаана ирээд зогсох болон дуусах тэр мэдээллүүдийг өгч идэг. За, stochastic-ыг харах юм бол нэг иймэрхүү дүр зураг харагддаг. За, би одоо энэ дээр stochastic indicator-ыг гаргаад.
За тэгээд би бол stochastic-ийн settings-ийг за энийг энэ чигээр л орчдөг. За stochastic бол нэг ийм дүр зураг харагддаг. Ингээд энэ дээд цэгт одоо 80 гэсэн ийм цэгтэй 20 гэсэн цэгтэй гурав 14 биш зя stochastic бол ийм дүр зураг харагддаг. Ингээ юм хоёр зураастай байдаг тийм хоёр зураастай. Тэнгүүдээ энэ хоёр зураас нь яад юм бэ гэхээр яг нөгөө MACD шиг ингээд slow болон moving average нөгөө хурдан moving average нь удаан moving average cross хийгээд арилжааны одоо сигнал өгч байна. За яах вэ гэхээр одоо жишээ нь энд дээр fast moving average, slow moving average-ийг дээшээ cross-ийг гараад ирсэн. Энэ бол buy сигнал болж байна те. За тэгэнгүүтээ энд одоо юу гэдэг нь жишээ нь ингээд slow moving average and fast moving average-ийг доошо cross-ийг ороод ирлээ sell сигнал болдог. Гэх мэтлэн ингээд stochastic ашиглалт юм а. За мөн stochastic нь бас нэг гоё юм нь юу заадаг вэ гэхээр ханшийн одоо overbought буюу дэндүү их одоо худалдан авалт явагдчихсан байна. Удахгүй унах гэдэг шүү гэдэг юмыг бол зааж идэг. За тэгэнгүүтээ бас oversold буюу ханш хитрхи их зарагдчихлаа. Эргээд одоо өсөх гээд байна шүү гэдэг юмыг зааж идэг. Одоо жишээ нь бүгдээрээ энэ зургийг харъя. Энэ зургийг одоо ажиглах юм бол яах нь вэ? Ханш ингээд өсөж ирээд overbought болсон байгааз 80-аас дээш. За нэг юм хэлэхээ маш суушраа. Stochastic indicator юм хоёр бас хязгаартай. Хоёр зураас байхаас гадна хоёр хязгаартай. Тэр хоёр хязгаар нь бол 80 20 гэсэн хоёр хязгаар байдаг. За тэгээ stochastic заалт 80-аас дээшээ гарах юм бол overbought буюу ханш дэндүү их худалдан авалт явагдчихсан байна гэж үздэг. Stochastic indicator нь 20-оос доош байх юм бол oversold буюу ханш одоо дэндүү их заралт үүсчихсэн байна. Удахгүй өсч магадгүй байна гэсэн тийм одоо дохио бол болж идэг. За 80-аас дээш бол overbought, 20-оос доош бол oversold. За тэгээд stochastic indicator-ны ингэж одоо cross хийн хөдөлгөхөд бас бидэрт одоо арилжааны дохио болдог. За энд одоо жишээ нь те fast moving average нь slow moving average-ийг одоо дээрээс доошоо cross хийгээд ингээ ороод ирэхэд бидэрт энэ уналтыг зааж өгсөн те. За энэ уналтын дараа энд одоо crossover болоход бол энэ нэг жижиг өсөлтийг бол заасан байх те. Энэ бол нэг сүлттэй айтан зааж өгсөн. За энэ харин сүлт oversold болоод oversold газраасаа эргэн хөдлөхдөө дээшээ crossover хийсэн. Bullish crossover хийхэд бол ханш ингээд өссөн байх нэ. Stochastic indicator нь бол одоо ийм indicator байдаг байх нэ залуусаа. Хэрэглэхэд бол маш одоо энгийн те. Би энэ сая settings-ыг нь өөрчлөөд жоохоо сонирхол ашиглая. Stochastic ашиглалтаа stochastic full буюу бүтэн stochastic гэдгийг бол ашиглах хэрэгтэй. Өөрөөр stochastic байдаг. Тэр нь бол надад бол нэг таалагддаг. За одоо ингээд энд хараа. Энд ханш яасан байх нь oversold болцсон байсан тийм. Oversold болцсон байж байгаа stochastic эндээс crossover хийхэд бол өдний хүртэл бол ингээд сайхан өссөн байх нэ. За энд харин stochastic доошо crossover хийн унахад бол бид нэр арилжаанаас гарч болох шүү дээ. За тэгээд эргээд ингээд хичээл багш. Stochastic нь бол яг хав MACD болон одоо бусад нөгөө Bollinger Band хэмжлэн индикаторуудыг харьцуулахад амар хурдан хөдөлдөг байхгүй. Энийг бол нөгөө leading indicator гэж нэрлэдэг. Тэгэхээр stochastic-ийг ашиглан одоо ханш одоо хаашаа эргэх нүг гэдгийг харахаас одоо яг энэ хэсэгт бол яг энэ дунд байгаа энэ хэсэгт бол арилжаанд орох хэцүү байгаа зү. Stochastic-ийг бол яг би бол нэг тийм амар ашиглаад байдаггүй. Гэхдээ хүмүүс бол stochastic-ийг одоо Bollinger Band-тэй их хамтд нь ашигладаг учраас би та нарт stochastic-ийг бол орж байгаа. Тэгээд номон дээр stochastic indicator-ийн талаар хангалттай байгаа та нар уншаад сайхан ойлгоорой заяа. Stochastic-ийг бас өөрсдөө ч гэсэн ерөн яад ингээд бас интернетээс жоохон
судалгаа хийхэд бол гэмгүй. За дараагийн үзэгчтэй зүйл бол RSI. За RSI бол миний бас одоо MACD-тэй хослуулан ашигладаг бол бас хамгийн дуртай индикатор. RSI нь юуг заардаг бэ гэхээр Relative Strength Index буюу ханшийн overbought эсвэл oversold. Overbought гэхээр одоо ханш дэндүү их одоо авагдчихсан байна. Энд чинь арай хитэрлээ. Унах юм биш үү? Одоо унах цаг нь боллоо гэсэн үг шүү дээ. Oversold гэхээр дэндүү их зарагдчихлаа. Энэ арай хитэрлээ. Одоо нэг жоохон өсөх ёстой биш үү дээ гэсэн нэг тийм дохио бол болж идэг. За RSI гаргаад тавь. Я RSI бол 70 30 гэсэн юм хоёр зарагтай. За RSI 70-аас дээшээ гарах юм бол overbought. Хэрвээ RSI 30-аас доошоо орох юм бол oversold. Одоо энэ хараа. RSI 30-аас доошоо орсон үед бол ханш цаашаа үргэлжлэн унахгүй байгааз. За мөн RSI 70-аас дээш гарсан үед бол ханш нэг жоохон засвар хөдөлгөөн хийж эргэж одоо өсөх боломжтой болж байна. Тэгэхээр ямар юм шиг байна. RSI 30-аас доошоо орох юм бол short арилжаанаас гар long арилжаанд орох байдлыг одоо сонирхох нэ. Хэрвээ RSI 70-аас дээшээ гараад ирэх юм бол long арилжаанаас гар мөн short арилжаанд орох боломжийг бол хайж болох нэ. За тэгээд RSI-ийн бас нэг айгүй сонирхолтой юм нь юу байдаг вэ гэхээр center line гэж үүдэг. Яг дундын лайн. 70-32-ын дунд юу вэ? 50. Тэ? 70-32-ын дундаж бол 50. За яг энэ 50 дээр ханш бас одоо энэ RSI-ийн заалт 50 дээр байна уу эсвэл 50-ын доор байна уу гэдгээсээ цаашид одоо bullish байна уу эсвэл одоо bearish байна уу гэдэг одоо тийм дохойг бол өгч идэг. За энэ хэсэгт одоо тэ ханш үргэлжлэн өсөөд uptrend явагдаж байгаа үед бол энэ RSI 50-аас дээр байна тэ. RSI 50-аас дээр. Энэ RSI 50-аас дээр байсан үед бол энэ uptrend үргэлжлэн явагдсан байна тэ. Uptrend үргэлжлэн явагджээ. За харин энд одоо RSI 50-аас RSI 50-аас доор байгаа үед бол энэ downtrend үргэлжлэн явагдсан байгааг та нар анзаарч байгаа тийм. За тэгэхээр RSI яаж ашиглах вэ? Бид нар арилжаанд орохоос өмнө за RSI ямар байна гэж бид нар харах хэрэгтэй. Тэгэнгүүтээ за бид нар short арилжаанд орох гэсэн бол одоо жишээ нь энд байна шүү дээ. Одоо энд бидний нөгөө нэг хайртай нөгөө evening star чинь харагдчихэв тийм. За яг энэ evening star гарах үед бид нар юуг ажиглах нь вэ? RSI яаж иргээд ингээ харах юм бол RSI 50-аас доош ороод ирсэн юм тийм. За RSI 50-аас доош орж ирсэн учраас энэ бол bearish. Учраас bear юм байна гэж бид нар short арилжаанд ороод RSI 30-аас доош ортол энэ short арилжааг барьж болох нь. За хэрвээ энэ short арилжаанд ороод за RSI 30-аас доош орчлоо одоо болий доо гарыг да гэд гарсан бол энэ өсөлт нь одоо бид нар өртөхгүй те short арилжааныхаа ашигаа алдахгүй гэсэн. За тэгээ эргээд бид нар энэ одоо энэ overbought-оос RSI ингээ дээшээ гарахад бол бид нар энэ long арилжаанд орж болж байна. За мөн одоо хэрвээ long арилжаанд орохоос өмнө RSI одоо 50-аас дээшээ гарахыг хүлээе гэх юм бол бид нар энэ хайрд арилжаанд орж болж тийм. За тэгээ энэ хайрд арилжаанд орлоо гэхэд RSI 50-аас дээшээгээ энэ хүртэл энэ 2560 эдээс 2960 4000 пип хөдөлгөөн байжээ. За тэгээд RSI одоо 70-аас дээш бол oversold, 30-аас доош бол биш ээ 70-аас дээш бол overbought, 30-аас доош бол oversold. За мөн энэ жишээг харах гэсэн мэт RSI бол 70-аас дээшээ гарч ирсэн overbought болсон. Тэгээд ингээ унсан. За одоо хүмүүс ингэдэг байхгүй хараа.
RSI-г 70-аас дээш гарчаад байхад ч л худалдан авалт хийгээд байдаг тийм тохиолдол байдаг. Тэгээд амар уналт ирдэг. Одоо бүр энийг харъя заяа. Энэ хараа S&P 500 өсч ирээд RSI бүр ирлүү ойрцсон. Хараа ирлүү ойрцсон. Энэ үед бол худалдан авалт хийжсэн хүмүүс бол үнэхээр одоо тэнэг гэж одоо хэлээ да өөр одоо яах. RSI ирлүү үрээд авч байгаа энд худалдан авалт хийжсэн бол одоо хараа ийм амар уналт үүсэт орж ирж байгаа. Тэгээ RSI буцаад 30 руу орж ирэхэд ханш буцаад жоох өссөн байна те. Тийм учраас RSI-ийн 70 30 бөгөөд мөн одоо center line буюу 50 дээр байгаа лайныг бол бид нэр чухал ач холбогдол өгнө. Анхаарах хэрэгтэй байх нэ залуусаа. Яа, RSI дайчгүй юу залуусаа? Яаж ийн? RSI ойлгомжтой юу? За та нар өөрсдөө demo аккаунт дээр RSI-а тавиад тэгээд илүү сайн яах хэрэгтэй. За байж завсарлага авахгүй одоо бүгдээрээ дуусгах чинь. Одоо бүгдээрээ 15 минут 20 минут бүтээр дууссан. За завсарлага авахгүй шүү бүгдээрээ. Одоо завсарлага авчих юм бол энэ заваарсан юм бол. Одоо хараа надад 5хан слайд үлдсэн. За RSI-ийн дараа нэг гоё индикатор үзнэ. Энийг ямар индикатор гэхээр ADX. ADX буюу Average Directional Index гэдэг нэг юм индекс байдаг. Энэ нь юуг заад юм бэ гэхээр ерөөсөө ханш чиглэлтэй байна уу эсвэл чиглэлгүй байна уу гэдгийг л заадаг. Түүнээс ханш хаашаа чиглэл гаргах нь гэдгийг бол заардаггүй байна шүү дээ. Бидний одоо үзсэн RSI, MACD, Stochastic гэл эдгээр чинь бол ханш доошоо юу дээшээ гэдгийг заадаг бол ADX нь ханш доошоо дээшээ гэдгийг заахгүй харин чиглэл буюу тренд байгаа үгүйг л заадаг. Тэгээл болоо. За ADX-ыг одоо тавих юм бол нэг иймэрхүү дүр зураг харагдана. Одоо яг энэ зурган дээр байгаа шиг. Одоо энэ хараа ханш чиглэлгүй байгаа. Ийм одоо ханш одоо чиглэлгүй ингээд range хийж байгаа үед бол ADX нь 20-с доош байдаг. 20-с доош тий. За тэгээд ADX 20-с дээшээ гарч ирсэн үед бол ханш бол чиглэлтэй байгааг бол зааж идэг. Гэхдээ энэ дээшээ гарч ирлээгээд uptrend гэсэн үг биш шүү. Зүгээр л ямарваа нэгэн чиглэл байгаа үгүйг л заадаг. Одоо бүгдээр энд ADX-ийг тавьдаг тий. Одоо хараа. За энд одоо айхтар uptrend явагдаад RSI бүр overbought болж байхад бол энэ uptrend-ийг бол сайн зааж ирсэн байна. Бүр 50 дээр. За тэгээд uptrend унаж ирэхэд бол энэ uptrend дуусж байгаа учраас ADX нь унаж ирсэн байна. За тэгээд энэ хэсэгт одоо ингээд нэг юм ханш бол ингээд нэг юм чиглэл байхгүй одоо тий consolidate хийж байгаа үед бол ADX бол маш бага одоо 20-с доогуур байна тий. За тэгж жагаад ханш бол ингээд одоо энэ хараарай. Уналтын тренд эхлэхэд ADX яасан байх нь вэ? ADX өссөн байх нэ. Тэгэхээр ADX нь бол ерөөсөө тренд байна уу үгүй юу гэдгийг заа. Түүнээс аль чиглэл рүү тренд байна гэдгийг бол заахгүй. За одоо энэ өсөлтийн тренд эхлэхэд явж байхад бол ADX нь мөн одоо дээшилж исэн байгаа. За тэгээд энэ тренд ингээд унаж ирэхэд бол ADX доошлдог байна. За сая бол одоо ингээд энэ уналтын тренд бол эхлээд тэгээ уналтын тренд дууссан учраас ADX доошлоод ингээд одоо буцаад өсөлтийн трендийг заачна. За алтан дээр одоо жишээ нь ADX-ийг харах юм бол их гоё харагдана. За одоо яг энд одоо нөгөө алт чинь те. Энд одоо алт ингээд консолидейт хийгээд биднэрт ямар ч одоо юу өгөхгүйсэн шүү дээ. Дохио өгөхгүйсэн. Тэгэхэд ADX 20-с доош байсан байгаа зү те. Тэгж жагаад алт өсөлт ороод uptrend эхэлсэн чинь ADX өссөн байх нэ. За энд RSI-г анзаараа. RSI-нд overbought зааж байгаа биз. Хэрвээ бид нар зөвхөн RSI харсан бол энэ алтны арилжаанд орохгүй. Гэхдээ биднэрт MACD, Stochastic, Moving Average, мөн одоо resistance гэх мэтчлэн бусад зүйлсүүд маань buy гэдгийг давамгаарч заасан учраас бид нар энд buy орно шүү.
учраас хэрвээ бид нар зөвхөн RSI ашигласан бол хараа бид нар зөвхөн RSI ашигласан бол бид нар энэ short арилжаад орох байсан байж. Ингээд энэ зөвхөн RSI ашиглаж short арилжаанд орсон бол бид нар алдах байжээ. Тийм болохоор альва ямар нэгэн индикатор 100% итгэж болохгүй зөвхөн ганц индикаторыг ашиглаж арилжаанд орж болохгүй байх нэ. За мөн одоо ADX-ийг нэг гоё ашиглах одоо санаа би та нарт өгье л доо тийм. За одоо энд байна тийм. За одоо энд ингээд чиглэлгүй одоо энэ евро доллар чи ингээд range хийж байгаа. За энэ бол жоохон чиглэлтэй байсан. За. Яг энэ хэсэгт одоо хараа евро доллар ямар ч чиглэлгүй байх үед ADX бас их сул зааж байгаа биз дээ. За яг энэ үед бол бид нар ерөөсөө ингээд сайхан support resistance тавиал. Энэ бол юуг зааж байна? ADX сул байна гэдэг нь range market-ыг зааж байна. Зах зээл range хийж ивэл бид нар яах юм? Support дээр авлаа, resistance дээр зарлаа. Support дээр авлаа, resistance дээр зарлаа. Support дээр авлаа, resistance дээр зарлаа гэдэг нөгөө bounce trade хийж болох нэ, тэ? За хэрвээ ADX ихсээд одоо трендийг заагаад ирэх юм бол тэ одоо энд харж байна. Энд уналтын тренд үүсгэхэд ADX өсөж ийн гэдэг маань уналтын тренд хүчтэй явж байна гэдгийг бас баталгаа болгож өгч байна. Тэгэхээр бас ингээд ADX-ээр тренд маань хэр хүчтэй байна, үнэхээр тренд явж гин үү үгүй юу гэдгийг бол бид нэр баталгаа болгоод явж болох нэ. За би номон дээр энэ Ichimoku Kinko Hyo гэдэг юм Ichimoku Cloud гэдэг юм индикатор байдаг. Энийг би номон дээр оруулж өгсөн байгаа. Би энийг та нар өөрсдөө номоо уншаад яг ингээд сууж агаад уншаад ойлгохоор. Би яг одоо энэ ярихад бол их хэцүү. Айгу олон юм зураас байдаг. Айгу олон юм явуулчихд учраас яриа заахад бол бүр толгой өргөж учраас би энийг та нарт өөрсдөө сураарай гэдээ үлдээж байгаа юм шүү. Заа юу. Ichimoku Kinko Hyo бол бас их гоё. Зя тэгээ бид нар одоо индикаторуудыг ашиглахдаа бид нар олон индикаторуудыг одоо хослуулан ашиглаж болно. Одоо жишээ нь энд хараа бид нар Bollinger Band бөгөөд Stochastic Oscillator хоёрыг одоо хослуулан ашиглаж байгаа жишээг одоо та нар хараарай. За энд юу болсон? Bollinger Squeeze болсон. Bollinger Squeeze болоод унахад Stochastic Indicator яасан? Sell signal гэсэн тийм fast signal, slow signal-ыг доошо cross-игээд унж ирсэн. За ингээд давхар sell signal өгсөн учраас short арилжаанд орж болох нэ гэж үзэх. За энэ яасан? Bollinger Band хамгийн доод цэгтээ хүрээд эндээс өсөлт явсан болвол stochastic indicator доороос дээшээ cross хийлээ buy signal өгсөн. Бид нар энд buy арилжаанд орж болох нэ. За ингээд явж байгаа. За ингээд энэ бол ингээд overbought болчихсон байна тийм stochastic. Stochastic бас дандаа нөгөө 100% бас төгс ажиллахгүй та нар бол харж байгаа. Энэ ингээд overbought болсон мөртлөө ханш өсөөд байна тийм. За тэгж байгаа энд одоо Bollinger дээд хязгаараас доошоо унж ирээд ингээд дахиад squeeze явагдаад унахад болвол stochastic indicator sell баталгаа өгч ирсэн тийм. За буцаад эндээс Bollinger Band bounce игээд дээшээ өсгөд бол stochastic indicator бас давхар одоо buy signal өгч ирсэн. Ингээд 2-3 индикаторыг одоо давхар ашиглаад давхар сигнал аваад за moving average-а нэмээд support resistance-а нэмээд candlestick-а нэмээд ингээд давхар баталгаа аваад арилжаанд ороход бол бид нар алдна гэж байна. За индикаторууд байна шүү дээ. Нэг юм зааж байхад нөгөөдхөөс өөр юм зааж иж болно. Гэхдээ та нар аль болох олон баталгаа авах зүйл. Одоо та нар жишээ нь 6 ширхэг юм хараад баталгаа авлаа гэж бодъё л да. Тэгэхэд нэг нь буруу заагаад 5 зөвшөөрч явах юм бол та нар энэ олонхын одоо таамаглалаар явна шүү дээ. Та нар магадлал илүү те та нар таамаг маань бол илүү одоо магадлал өндөртэй болж байна гэсэн. За мөн одоо би бол MACD RSI 2-ыг бол хослуулан ашиглах айгуу дуртай. MACD RSI 2 хослуулж ашиглахад одоо та нар хараарай. За энд нөгөө нэг юун дээр чинь evening star дээр чинь ямар сигнал орсон те. Evening star боллоо, resistance барьлаа, evening star боллоо 1, resistance барьлаа 2, RSI 50-ын дор орлоо 3, MACD fast line, slow line-ыг доошо cross хийлээ 4, улаан histogram гарч ирлээ 5. Ингээд 5-ын 5 баталгаатай бид нар энд sell арилжаад орж болох нэ short sell. За тэгээ буцаад энд ингээ харсан чи энд юу болсон бэ? Bullish engulfing candle. Bullish engulfing candle 1,
RSI 30-аас доош байж байгаа дээшээ гарч ирж байна. 2 MACD доороос дээшээ кросс хийлээ. 3 баталгаа. Ингээд бид нэр арилжаанд орчуулах нэ. За энэ юу болсон? Bearish engulfing candle мөн үү? Ногоон candle-ыг бааварлсан улаан candle. Bearish engulfing candle. Bearish engulfing candle 1 RSI oversold 2 MACD дээрээс доош кросс хийлээ. 3 ингээ 3 баталгаа авлаа бид нэр short арилжаанд орчуулах. За энэ хамгийн сүүлд энд юу болсон? Support барьсан. Support барьлаа. Spinning tops үүслээ. 3 white soldiers гарлаа. 1 2 RSI 30-аас дээшээ bounce хийгээд явлаа. 3 MACD fast line slow line-ыг доороос дээшээ crossover хийлээ. 4 ингээ бид нар buy арилжаанд орчуулах нэ. Зя ингээл одоо ингээл давхар баталгаа аваад moving average-уудаа ашиглаад индикаторуудаа ашиглаад бид нар ингээд арилжаанд ордог байх нэ залуусаа. За бид нар өдийг хүртэл техник дүн шинжилгээний талаар юу үзв? Support resistance үзлээ. Support resistance-ээр яаж арилжаа хийхийг үзлээ. Trend line үзлээ. Trend line гэж юу юм? Trend line-ыг яаж ашиглахыг үзлээ. Channel гэж юм үзлээ. За тэрний дараа бид нар Japanese candlestick буюу тэрийг яаж шинжихийг үзлээ. За өнөөдөр бид нар moving average үзлээ. Индикаторууд үзлээ. Маргааш бүгдээрээ Fibonacci гэдэг гоё юм үзнэ. Ингээд ийм их хэрэгсэл, арга техник биднэрт байгаад энэ бүхнийгээ хослуулад, ашиглаад, сэтгэл зүгээ дараад зөвхөн графикаар шийдвэрээ гаргаад бид нар арилжаанд орох юм бол амжилттай арилжаач болноо залуусаа. Зя өнөөдрийн хичээл энэ хүрээд өндөрлөж байна. Залуус маань дажгүй юу? За ингээд энэ хүрээд бичлэгээ өндөрлөе. Би тэгээд ганц 2 асуултанд одоо та нарт хариулъя. За.